Шарад дитүүгээд энэ дитүүгийн асуудлыг ерөөсөөр ярихгүй болохгүй байна. Шарад дитүү үндсэндээ зураг төсөл нь бол үндсэндээ дууссан байна. Судалгааны ажил дууссан байна. Дүүргийн төсөв, нийслэлийн төсөв, улсын төсөвт үш одоо хэсэгчлэл тавиад авто замын ажлыг нь бол бид нар хэсэгчлэл тавиад холбоос зам замуудыг тавьсан. Нилээ ажил сайн явж байгаа. За энэ бол шарад дит түүний хүрээнд хийгдэж байгаа ажил. А гівч одоо нөгөө дид бүтцийнх нь ажил гацчаад байна. Тэгээ энэ дээр ямар арга хэмжээ авах вэ? Шарад дид төв дээр. За гэр орооллын дахин төлөвлөлтөн дээр 2.3 тэрбум төгрөг тавигдчихлаа. Иргэчил бол одоо гэр орооллын дахин төлөвлөлтийн кампанууд маань нэлээ хүнд байдалд орох нэ. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ? Өнгөрсөн жил ер нь бол жил дээдл нэг 1800 айл орон сууцнд ордог байсан дахин төлөвлөлт төр. А гэхдээ энэ өнгөрсөн 21-22 онод бол 6000 айл орон сууцнд орсон. Маш сайн ажиллаж исэн. Ажил бол өмнөх онуудаас хамгийн эрчтэй гэр оруулалтын дахин төлөлт бол эрчимтэй явсан. Тэгэхээр харамсалтай нь одоо эрчлээс бол тун хэцүү байдалд орох шинжтэй болчлоо. Дээр нь ашиглалтын шаардлага анхгүй орон сууцыг дахин барилгажуулах ажил байна. Зарим барилгууд бол ингээ нуурхад бэлэн болсон барилгууд. Яалтчгүй одоо явж байгаа зохицуулалт журмаараа нийслэлийн төсвийн өрөнгөөр бол одоо дид үтсийн ажлыг шийддэг. Тэгээд ашиглалтын шаардлага анхгүй орон сууцны дээр бол бид нар энэ дээр өөр реформ хийж зарим барилгуудыг хүчтгэх ажлыг зохион байгуулахгүй бол болохгүй юм хүнд байдалд орж байна. Ашиглалтын шаардлага анхгүй хид хідэн барилга бол эргэжл энэ дид үтсийн төсвгүүгээс болоод бас зогсох аюул нүрдлэх нэ. Тэгэхээр энэ дээр одоо бид нар ямар арга хэмжээ авах вэ? Одооноос бид нар энэ төлөвлөлтөө бас зөв уйлдуулж ингэж одоо иргэдийн хурлтайгаа хамтарч ажиллахгүй бол болохгүй байна. Энэ сууж байгаа 45-ыг иргэд бол сонгосон 45-даа л асуудлуудаа тавьж тухайн тойргийнхоо төлөөлөгчдөд асуудлуудаа хөндөж асуудал тавьдаг. За энэ асуудлаа шийдвүүлэхээр төлөөлөгч болгон тухайн асуудлыг шийдвүүлэхээр явдаг. А явтал ингээд харьяа тэр хариуцж байгаа албан тушаалтны төлөөлөгч нарыг хүлээж авдаггүй уулздаггүй ингээд тодорхойгүй болчдөг. Одоо дээрэс нэмээд бид нар төсөвгүй боллоо. Тэгэхээр иргэжил бол тун хүнд байдалд орох юм дүр зураг харагдаж эхэлж байна аа.